Хай манайхаа дөөгөн ээ. Та эдгээр гэс нэг зүйлийн талаар хэлж өгсөн юм аа. Хэрвээ та өөрийн гэсэн подкастаа болмоор байгаа боловч хаана байршуулахаа мэдэхгүй байвал бид хоёр өөрсдийн хэрэглэдэг Anchor гэдэг аппликейшнээ санал болгох гэсэн. Энэ аппликейшн нь 100% үн төлбөргүй бөгөөд аппликейшн дээрээ шууд рекорд хийгээд эдит хүртэл хийх боломжтой учраас дүнгийн анх эхэлж байгаа хүмүүст маш тохиромжтой. Anchor гэдгийг ANCHOR гэж бичин татаж аваад подкастаа эхлүүлээрэй. Амжилт. Амригийн сонсогчдоо Cocktail and Crime подкастын дараагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Yay! За энэ удаагийн дугаараараа манай Дөко коктейлээ хийгээд болсон гейм тэргийнхаа тухай ярихаар бэлдсэн байна. За мэдээж уламжлалч ёсороо коктейл ярихаасаа өмнө хэрэгтэй орхосоо өмнө сануулмжаа хэлье. Манай подкаст нь болсон гейм тэргийн тухай детальчд ярьдаг учир зүрх судасны өвчтэй, жирэмсэн, ер нь имзэг хүмүүсийг битгий сонс гэж зөвлөдөг байгаа шүү. За тэгээд өнөөдөр ямар ийм 9 шидийн өнгөтэй коктейл хийчихвэ Дөко. Харин тийм чамаг дуурайж үтсэн гэхгүй юу. Чи нэг хоёр удаа цэнхэр өнгөтэй коктейл хийсэн шүү дээ, тий. Тэгээд чиний хийсэн чинь болохоор нэг нь джинтэй, нэг нь текилатай хийсэн, тий. А энэ болохоор архтай, водкатайгаа. Тэгээд бас л амархан орчинд нь болохоор арх орно мэдээч. Тэгээд нөгөө цэнхэр чиний урд нь тайлбарлаж өгч исэн blue curacao, тэгээд triple sec. Энэ гурвыг орох юм. Тэгээд мөстөө 3 тэнгийн хийж сэгсрэл, тэгээд мөстөө аяганда нөгөө сэгсэрсэн мөсөө шүүж хийгээд лимон болон гаагаар чимж болно. Аа. Амар чамын өнгөтэй гоё харагдчихээн. Энэ blue curacao гэхдээ амар нөгөө тод өнгөтэй болохоор ийм коктейл моктейл хийгээд амар гоё өнгө үзмж нэмж өгөх юм тий. Харин тий. Айгуу урамтай л юм байна. Өнгө мөнгөтэй коктейл хийх чинь бас гоё юм байна. Дараа ногоо могоо болгоно гэхгүй. За, коктейл иймэрхүү байна. Ями. За, энэ удаагийн хэрэгээр хим бэ? За, энэ удаагийн хэрэгээр бас л ерөнхийдөө хоёулаа Америк нэгдсэнд болсон болдог гэмтэргүүдийн тухай яриад байдаг штэ, тэ. Энэ удаа ч гэсэндэ Америк нэгдсэнд болсон. Гэхдээ Вирджиния мужийн Вирджиния Бич хавьд болсон тийм хэрэг байгаа. Энэ бүх зүйл болохоор 2004 оны 5 сарын 5-нд төрөний хэлсэнчлэн Вирджиния мужийн Вирджиния Бич хотоос олдсон зүйлээс болж эхэлдэг. Тухайн өдрийн өглөөгөр хоёр загасчин залуу хүүхдүүдэд дагуулад цаваараа загасчлахаар явдаг. Тэгээ хүрх газраа зогсчоод зангууга буулгаад байцгааж исэн чинь завнаас нэг холгүй тийм том чамдан хөвөө явж идэг. Тэгээд тэрийг аху яху гэж нааш цаашаа болсоор агаад очиж үцхээр шийдээд чимнам руу дөхөж очдог. Тэгээд өөрсдөө ярахтаа болохоор нөгөө тэр хэдийн зогссон хэсэгтээ ойролцоо усан дээгүүр нь явдаг гүр байдаг юм байна л да. Тийм болохоор одоо яг энэ дээгүүр явж исэн машин интерес ингээд чимдам нь хийсэд унчихсан болоо гэж бодсон гэж байгаа. Тэгээд сонирхолтой хөдлөгдөд аваа завин дээрээ гаргаж ирсэн. Чимдам болохоор ер нь шинээрээ шахуу Kenneth Cole branding тийм хар ногоон өнгөтэй гурула сетерээр зарагддаг тийм чимдан байсан. Хүүхдүүд нь болохоор мэдээчтэй ингээд алт эрдэнэс олцсон юм шиг баярлал шууд онгойлгоод үзье гэж тээц юм байна л да. Тэгээд хоёр том үн нь болохоор бас тэнгилзэл тий бас юу ч яах юм бэлээ гэд. Тэгээд нилийн шинэвтэр ахаар нь онгойлгосон юм байна л да. Тэгээд онгойлгосон чинь шууд өөдөөс нэм хавхар өнгийн уут гэлгар уут байсан. Тэгээ тэрийг харчаад угаасаа томчууд ойлгочих жоохгүй юу. За энийг л биш өлөө авчлаа да гэд. Тэгээд яг тэр нөгөө ярьлаа гэж байгаа залуу олсон залуу өөрөө хэлэхдээ гэсэн би харчаад шууд оо гэд нөгөө найз руугаа эргэж хараад юм хэлхийн одоо хэлхийн хооронд хүүхдүүд найлууж яа нөгөө нэг уутын сөхөө харсан. Тэгээд уутын сөхсөн чинь тэр дотор нь харваа самтшгүй хүний хоёр хөл байсан. Тэр нь болохоор яг нөгөө өвдөгнөөс үлмийн хүртэлх хэсэг байсан. Тэгээ ялзарч муудаагүй, ямар ч үнэр танар ороогүй, шинээрээ шахуу гэх юм уу та. Тийм хоёр хөл байсан. Тэгээ сандралдаа шууд буцааж хаагаад цагдаа дуудаад эрэг рүүгээ явцгаасан. За тэгээд 6 өдрийн дараа нэг оюутан охин далайн эрэг дээр хог түүж явжгаад усанд түрэгдээд ингээ эрэг дээр гараад ирчихсэн.
бас нэг чамдаа молдог. Тэгээ онгойлгоод уутыг нь жоохон сөхөөд үтсэн чинь маш хүчтэй ялцралын өнөр өнөртэй тахаар нь шууд буцааж хаагаад тэгээ бусдтай болон цагтад мэдгэцсэн. Тэр чамдаа нь мэдээж урдныхтай адилхан брендинг адилхан өнгөтэй чамдаа байсан. Тэгээ имлэгдэр аваачаад чамдааныг онгойлгоод үтсэн чи тэнд нь эрэгтэй хүний цээжин бий болон толгойн байсан. Тэгээ хоёр гар нь толгойн цээжнээсээ салаагүй тэр чигээрээ байсан. Толгойг нь болохоор тийм имлгийн хүнчлөөр орооцсон байсан. Толгой нүүрний хэсэг нь болохоор одоо наран дуудаад ч тэр угаасаа насараа удцсан байсан болохоор маш их хөөлттэй, амар хөөчгсэн байсан. А нүүр хэсэгт нь шарах сорой байгаагүй ч гэсэндэ толгойдоо нэг цээжин биендээ хоёр удаа буудулчихсан тийм шарахтай байсан. Бийнээс нь болохоор хоёр сум гаргаж авсан нь what color bullet буюу одоо уг нь бууны сум чинь ихэвчлэн уртл нь шовх юм уу эсвэл ингээд бондгор идэв штэ тий. А энэ төрлийн сум нь болохоро тийм биш уртл нь юм тэгшхэн тийм сум байсан юм байна. Тэгэд энэ нь болохоор ягаад ингээд онцлоод байна гэхээр ер нь бол жоохон ховор л юм байна л да. Ихэвчлэн ойрын зайны буудлагын тийм одоо тэмцээнд ч юм уу эсвэл одоо practice хийж байгаа хүмүүстэй цаасан бай онох гэж ихэвчлэн ашигладаг. А эсвэл одоо бие хамгаалах зориултын тийм жижигхэн гар буунд ашиглагддаг сум юм байна. 5 сарын 16-нд буюу 5 оны дараа бас нэг загасчин 3 дахь чимдамыг усанд хөвөөд явж байхад нь олсон. Тэр нь мэдээж үлдсэн биеийн хэсэг буюу одоо ташаанаас өвдөг хүртлэх хэсэг нь байсан. Тэр нь болохоор ингээ усанд нилийн удцсан болохоор ингээ замаг мамаг болчихсон тийм нилийн жоохон муудчихсан тийм байдалтай олцсон. Тэгээд удалгүй цагдаа нар одоо тойм зураг гаргахаар зураачтай хамтарч ажиллаад ер нь нэг иймэрхүү зүс царайтай хүн байсан болов уу гэсэн тийм ерөнхий зураг гаргаад олон нийтэд дэлгэж одоо таньдаг хүн байна уу те бид нэр ийм хүний цогцос оллоо гэж тусламж гуйсны дагуу 5 оны дараа энэ манай одоо таньдаг хүн байж магадгүй юм байна гэд нэг хос залгадаг. Тэр хоёрт цогцсны зургийг үзүүлэхэд баруун хацар дээрх улаан мингээр нь найзаагаа таньсан. Тэгэд тэр хоёрын нэрлсэн хүнийг нэрээр нь хайгаад үтсэн чинь цагдаа нарын датабейснээс шууд бүх мэдээлэл нь гараад ирсэн яасан гэсэн чинь урд нь нөгөө машина болгоомжгүй барьж исэн гээд баривчлагдчихсэн байна л та тэр хүн. Тийм болохоор одоо хурууны хээ зураг гэх мэтчил одоо бүх информац нь бэлэн байж исэн. Тэхээр нь шууд нөгөө цогцныхон хурууны хээг тулгаа үтсэн чинь бүр яг таарад. Тийм болохоор альби осоор цогцыг 39 настай William McQuire гэдэг хүн болохыг тогтоодог. William McQuire гэж химбэ гэсэн чинь хоо үедээ сургуу алга болоод удаагүй байсан хоёр хүү эхнэрийнхээ хамт амьдардаг компьютер програмын аналист залуу байсан. Эхнэр нь болохоор Melanie гэгч өөрөөс нь одоо 8 насаар дүү New Jersey мужид төрж өссөн. Математик болон сэтгэл зүгээр сурч төгсөөд сувилагчаар үргэлжлүүлж сураад төрхийн эмнэлэгт сувилагчаар ажиллаж исэн ийм эмэгтэй байгаа. Тэгэд энэ ихнэр нөхөр хоёрын харилцаа нь ерөнхийдөө бол бибидээ бол маш их хайртай тэгсэн мөртлөө амар их тийм драматай хосууд идэв чи тээ тийм хосууд байсан гэж аа айгүй хэрүүлтэй байнга салж нийлдэг нэнийх араар тавьдаг нэг тийм айгүй хил хамтай харилцаа байж л дээ. Уильямыг болохоор хүмүүс тодорхойлохдоо хоёр ааштай. Нэг бол айгүй тийм хөөрхөн ааштай, айгүй найс. Нэг болохоор амар тийм тооцоотой, хүмүүсийг ингээд манипуляц хийхдээ айгүй сайн залуу байсан гэж тодорхойлд юм байна. Харин эхнэрийг нь болохоор хүмүүс нэг тийгэж муулж янз бүр болсон юм байгаагүй дандаа л ажилдаа маш сайн, тий, угаасаа л сувилагч хүн учраас хүмүүсийг айгүй халамжилдаг, халамжтай тийм юм хтэй гэж тодорхойлж илээ. За тэгээд 2004 оны 4 сарын 28 буюу одоо анхны чамдам олцсноос 7 өдрийн өмнө William эхнэр хоёр хүүхэдтэйгээ нилээн үнэтэй буюу одоо хагас сая долларын үнэтэй хаа судалдаж аваад яг тэр өдрөө William орой 6 цагаас хойш хинтэй ч холбогдоогүй ор сураг алга болсон. Тэгээд эхнэр Melanie-гийнх нь мэдүүлснээр болохоор тэр өдөр маш том хэрүүл болсон гэнэлтэй. Яасан гэхээр энэ хоёр анханасаа л одоо айгүй токсик хэрүүлэлтэй харилцаатай байсан гэсэн шүү дээ. Тэгээд тэгсэн мөртлөөсөө 99 онд хурмаа хийгээд анхны хүүгээ гаргаад удаагүй 2001 онд хоёр дахь хүүгээ тээж ахта Melanie ажлынхаа газрын эмч болох Bradley Miller гэдэг залуутай тийм өөр харилцаатай болж эхлээд тэгээд хүүгээ гаргачаад буцаад ажилдаа орсныхаа дараа энэ хоёр бүр жихнээсээ ингээд амргийн харилцаатай болсон баг.
Тэгээд тэр Брэдли гэдэг юм чинь бас гэр бүлтэй байсан. Тэгээд хоёулаа угаасаа ингээ гэр бүлүүдээсээ салаад нийлхээр төлөвлөж исэн юм байл та тухайн үед. Тэгээд Мелани яг нөхөртөөгөө хаус авсан өдрийнхөө маргааш нь уулын сална гэдгийг хэлэх гээд төлөвлөсөн байсан юм л да. Гэвч нөгөө яг авсан өдрөө хойлоо хэрэлтээд хэрүүл нь бүр дамжраад сүултээ бүр гар хүрч Мелониг алгадаад чи ер нь амар муу ээж хүүхдүүдийнхээ хувцсыг хатаахтай ингээд шингэн зөөлрүүлэгч хийхээс үртэл залхуураад даавуун зөөлрүүлэгч хийдэг гэснэ. Тэр даавуун зөөлрүүлэгчийг аваад амруун чихэж мэхэд бүр ингээд солиорч өгсөн юм байна л да. Тэгээд Мелони доошо харсан чинь хоёр ойтой хүүнд байхаар нь хүүгээ шүүрж аваад нойлын өрөндөө ороод хаалгаа түгцэн гэж байгаа. Тэгээд яхав тэр хэрүүлийнхаа үеэр Мелони салыг гэдгийг хэлсэн. Нойлд ороод өөрийгөө түгцсэний дараа Вильям үгээр доромжлоод нааша цаашаа яваал ясан гинэ. Одоо ингээд чимээ сонсогдё штэ хаалганы цаана ичнэ байгаа ч гэсэн. Тэгээд сонсохны ингээд юмаа зөвлүүлээд нааш цаашаа дээшөө доошоо яваад байгаа юм уу гэмээр гараа авсан гэж мэдүүлсэн байгаа хгүй юу. Яхав Мелони болохоор одоо угаасаа л байнгын хэрүүлтэй байдаг. Тэгэл хэрэлдэх олгондоо хэдэн өдөр нөхөр нь гадуур мөрөөдө тоглоод хоноод өнжөөд явчдаг, замхарчдаг. Тэг хизээч холбоо барьдаггүй байж байгаа л хэдэн өдрийн дараа буцаа хүрээд ирдэг болохоор нь ерөөсөө тойгоогүй, тэг ерөөсөө араас нь нэгч залгаагүй гинэ. Мелони энэ үед болохоор яг жинхнээсээ салах гад гэр бүлийн хуульч дээр очисон чинь нөгөө хуульч нь нөхртөөгөө холбоо бариагүй тэгээ холбоо тасарсан гэдгийг ер нь дээш тийш нь мэдэгдээд хэрэггүй гэж зөвлөсөн юм байна л да. Дээрээс нь одоо нөгөө хоёулаа урд нас үндэ ярьсан дээр restraining order буюу нөгөө шүүхээс Вильямыг өөрт нь ойртож болохгүй гэсэн тийм албан бичиг авахар болдог. За тэгэхээр одоо ингээд нөгөө 5 сарын 21-нд цогцын Вильям гэж тэнсэн гэхлээр алга болсноос хойш яг 3-7 хонцсон бахад 3-7 өдрийн турш ихнэр нь ерөөсөө залхаагүй эснэ нь одоо тийм л учиртай юм байна. Вильямын цогцын таньчаад цагдаа нар хамгийн түрүүнд мэдээж ихнэрээс нь мэдүүлэг авнаа да. Тэгээд ихнэртэй нь ярилцах гад дуудсан чинь ихнэр нь бүр нэг биш тийм хоёр гэр бүл салтын чиглэлээр одоо мэрсэн тийм хуульч дагуулж очисон цагдаа нарын гайхширлыг их төрүүлж исэн юм байна лээ. Ер нь аюу одоо нормал үзэгдэл биш юм байна л да. Нэг биш хоёрын хоёр хуйлч. Байцаалт авсан цагдаа дараа нь ярилцлаган дээр тэгжсэн. Мелони ерөөсөө нөхрөө яаж үхсэн талаар өөрөөс нь хизээч асуугаагүй. Бас яаж цогцсон хаанаас олцсон яасан хийсэн гэж ерөөсөө асуугаагүйн дээр маш их сандралтай. Тэг бүр ингээд гар марн ингээд чичирч мичрээд ярахтаа ингээд луйлж байгаа юм шиг байсан мөртлөө хизээч нулимс тусаагаагүй гэж хэлж илээ. Тэгээ тухайн байцаагч тэр өдрийн байцаалтан дээр танад ийм чимдэн байдгүй гэд асуусан чинь Мелони үгүй надад бол манад ийм чимдэн байхгүй гэж хэлсэн хэрнэ маргааш нь залгаад өө нэрэ бодоодсэн чинь манад яг ийм чимдэн байдг байсан юм биш үү гэж хэлсэн. Тэгээ Вильям яг ямар хүн байсан бэ гэж асуусан чинь дандаа л хүмүүсийн уурыг үргэж идэг нэг тийм хүн байсан гэж хариулсан баг. Хичнээн салхаж байгаа ч гэсэн тэ хоёр хүүхдийнх нь эцэг нь нас барсан яасна мэдэгдэхгүй байхад нөхрөө ингээд цагдаа нарт муулаа сууж ийн гэхээр бас жоохон гайхсан. Мелонигийн ганц асуусан асуулт нь болохоор машины та нар хаанаас олсон бэ гэж асуусан гинэ. Тэгсэн чинь тухайн үед цагдаа нар машиныг олоогүй байсан. Тэгээ олоогүй байгаагаа хэлсэн чинь оо Нью Джерси мужийн Атлантик Сити хотоос хайгаад үзээч. Тэр хавдл бараг байгаа байх та. Ягаад тэгэхээр Вильям мөрөөдө тоглоомд ондчихсан. Тэгээ дандаа Атлантик Сити явж мөрөөдө тоглолтог. Тим учраас тэр хавдл бараг байгаа байх та гэж хэлдэг. Тэрнийхэн дагуу цагдаа нар шалгаад үзсэн чинь угаасаа яг машин тэнд байж исэн. Тэгээ нөхрийнх нь юмнууд хаа нэгэг асуухад Алидине найзынхаа хамаатанд хамаг хувцас унрыг нь өгчихсэн байсан. За тэгээд тэр хүнийг олоод юмнуудыг үзгээд очисон чинь задлаагүй яг Мелони яаж өгсөн тэр чигээр нь байлгаж исэн юм бэлээ. Тэр нь болохоор юм хар өнгөтэй том том хогны уутанд хувцснуудыг хийчихсэн байсан. Тэр нь тэр чигээрээ байсан. Тэгээд угаасаа цагдаа нар тэр уутыг хараад шууд ботсон гэж аахгүй хөө эн чинь нөгөө гурван чимдамнаас олцсон нөгөө гэлгар уттай ижлэхэн төстэй уут биштэй гэж. Тэгээ дээрэс нь хохирогчийн толгойг нь орооцсон байсан. Хүнжил чинь нөгөө эмнэлгийнх байсан гэж тэгжсэн штэ. Тэгээ Мелони чи өөрөө сувлагч. Тэгээд ингээд холбоод юу нь бодоод сิจгэлж эхэлсэн юм байна. Вильям, Мелони хоёрын нэр дээр бүртгэгдсэн ямар нэгэн буу авсан, ямар ч рекорд байгаагүй. Тэгэхэр нь ойр хавийнх нь хажуугийн мужуудыг шалгасан чинь Пенсильвани мужид бууны хууль нь одоо арай сул
Тэгээд дэлгүүр ороод ер нь бараг тэр өдөртөө шууд тэр доороо буу авах боломжтой юм байна л. Тийм болохоор нь Пенсильванд илүү хайсан гэсэн. Тэг хайсаар агаад олсон. Тэр нь юу гэсэн хэр нэг бууны дэлгүүрийн худалдагч Мэвиг маш сайн санаж исэн. Ягаад тэр тэр хүний хэлснээр болохоор манай дэлгүүрт эмхтэй хүнийг хэр барахта орж ирдэггүй. Бас ажил мэргэжлийн бичгэд нь харсан чинь совилогч гэсэн байсан болохоор дотроо ингэж бодсон гинэ. За анх удаа би совилогч хүнд буу зарлаа та гэж одоо дөнгөрсөн. Тэр нь юурээс санаанаас нь гараагүй байсан баг. Авсан бууг нь шалгаад харахад Taurus 38 байсан бөгөөд сум нь түрүүний ярьсанчлан Watercolor сум байсан. Тэгээд яг энэ бууга нөхрөө алга болохоос 2 өдрийн өмнө авсан байсан. Мэлинигаас нөгөө тухайн бууны тухай асуусан чинь цаг хугацааны хувьд үнэхээр харамсалтай тохиолдол болчлоо. Тэрнээс иш энэ бууг би аваагүй. Уильям өмнө нь нөгөө болгоомжгүй машин барьснаас олж баривчлагдаад шоронгоос гарахтаа галц хэвсэг эзэмших хэрхээ асуулчихсан байсан. Намайг нэлээ удаан нэр дээр буу авч өгөөч гэж шаардсан болохоор би яг авч өгч таарсан. Сүүлд бодоод байхад мөрөөдөө тоглоомноос олж болохгүй хүмүүстэй оролцолтчоол намайг тэгээ шалаад байсан байж л дээ гэж тайлбарлсан байдаг. За мэдээж одоо ингээ бусад бүх юм нь болохоор яг Мелани гэд ингээ заагаад байгаа штэ. Гэвч яг юм бодит бит нотлох баримт одоогор байхгүй. Тийм учраас цагдаа нар Меланигийн утасны дуудлагуудыг чагнаж эхэлсэн. 40 хоногийн турш нийтдээ 500 гаруй цагийн яриа бичиж авсан. Тэгж чагнасны тусламжтайгаар цагдаа нар эмч Брэдли болон Мелани хоёрын харилцааг олж мэдсэн бэлээ. Тэгээд Брэдлигаас мэдүүлэг авахар ажлаа тараад машин руугаа явж байхад нь гинт очиж зогсоогод нэдэм асуусан чинь "Оо, надад энэ юусоо хамаагүй те би юу ч мэдэхгүй" гэд ингээд харна. "Окей, чи тэх юм болвол би дэ нууц төхөөрөмж суулгаад буруугүй гэдгээ батал. Тэ Меланитай ярьж байгаа үе бич" гэд. Тэгсэн чинь зөвшөөрөөд тэгэд чагнах төхөөрөмж суулгасан. Тэр хоёрын ярианаас болохоор харамсалтай нь ямар ч шин мэдээлэл бол хаваагүй. Мелани анханасаа би буруугүй гэж хэлсэн тэр байр суурин дээрээ бүр бат байсан. Хизээч ямар ч алтай бол гаргаагүй. Тэгэд Брэдли харин өөрийнхөө оролцоогүй үнхээр юу ч мдээгүй гэдгийг цагдаа нарт нотлсон гэх юм уу да. Ер нь бол цагдаа нар заа энэ ер нь буруугүй байна да гэдгийг тэр хоёрын ярианаас удаан чагнасны хэсэст одоо мэдтгэсэн. Тэгээд бас нэг хүн тусалсан байж магадгүй гэж ботсон нь Мелани сувлэгчийн сургуульд тахт нь тэрний хойноос нь гүгэд идэг гэсэн нэг буу сонирхдаг залуу байсан юм байна. Тэр залуу тусалсан байж магадгүй гэж үзсэн учраас тэр залууд бас чагнах төхөөрөмж суулгаад Меланитайг яриулсан чинь залуу ч юу ч мэдгүй Мелани ч янз бүрийн үг алдаагүй. Тэгэхэд бас нэг одоо Меланиг сэжиглэх тэг сэжиг бүхий зүйл болсон нь нөхөр нь алга болоод 2 оны дараа Мелани Делавэр мужид руу явсан. Машин дэх одоо нөгөө замын хураамж автоматар төлдөг тэм төхөөрөмжний тусламжтайгаар мэдсэн. Мелани тэрийгээ болохоор Делаверт нөгөө бараа татваргүй авдаг болохоор гэртэ тавилга авах гэж тавилгын дэлгүүр орсон юм а гэж тайлбарлсан. Тэр нь яагаас сэжигтэйвэ гэхлээр эдний гэрээс Делавэр муж руу явах зам нь яг тэр цогцос олтсон хэсгээр дайрч өнгөрдөг юм байна л да. Тэгээ тэр нөгөө нэг хамгийн ихний загасчин хоёр нэг гүрний тухай ярьжсэн шít. Энэ гүрэн дээр явж байгаа машинаас унсан байж магадгүй гэж утсан гээд яг тэр гүрээр дамжиж явдсан юм байна л да. Маршрут нь. Тэгэхээр хэргийн газар ч гэх юм уу те одоо цогцтой болохоор газар зүүн хувьд Мелониг ойртуулад өгчөж байгаа юм. Тэгээр ямар ч тийм бит нотлох баримт цагдаа нараа олж хатаагүй ч гэсэндэ хангалттай дагалдах нотлох баримт байгаа гэж үтсэн болохоор Мелониг 2005 оны 6 сарын 2-нд хүн амьны хэргээр баривчилсан. Тэгээд 2 жилийн дараа шүү хурал нь болоход Мелони би ерөөсөө буруугүй. Манай нөхөр мөрөөдө тоглоом их тоглодог. Хүмүүст маш хэмжээний өртөө байсан. Тийм болохоор Атлантик Ситигийн мафт алуулсан байх гэсэн тийм байр суурьтай байсан. Нөгөө тал нь болохоор Мелани угаасаа нууц амрагтайгаа амьдртлаа шинээр хэлэхгээд нөхрөө алсан гэж байсан. Одоо 2005 онд баривчлагдсан гэсэн шүү дээ. Тэгээд 5 онд баривчлагдснаас одоо шүү хурал болох хүртэл 2 жилийн хугацаанд шоронгоос орон гаран байсан. Шоронгоос гарах бүртэл маш хэмжээний барьцаа өгч батлан даалтанд гарч исэн юм байна. Тэгэл анх гарахтаа гэхэд 750 мянган ам долларын бонд тавьж гарсан гэж аахгүй. Тэгэхээр ууг нь санхүүгийн хувьд боломжтой юм шиг надад санагдсан. Тэг тийм их мөнгө одоо бондонд тавьж богино хугацаагаар шоронгоос гараад байна гэхлээр нөхрийнх нь тэр хүмүүст өртөө гэдэг нь бас ямар ч учиртай байсан юм байна. Бас
жоохон сิจгтэй санагцсан. За тэгээ 2007 оны 7 сарын 19-нд эцсийн байдлаар шүүхийн шийдвэр гараад Меланик буруутай гэж үтсэн учраас насаар нь хорих ял оноосон. Тэгээд шүүх хурлыг болохоор эхнээс нь дуустал нь телевизээр шууд цацж исэн болохоор энэ хэрэг маш их дуулан тарьж маш олон хүний анхаарлын төвд байсан хэрэг юм бэлээ. Тэг хүмүүс бас янз бүрийн байр суурьтай байдсан юм бэлээ. Одоо хүртэл хоёр хүүгийнхэн хувьд бол Вильямын төрсөн их чиг нь асран хамгаалагч ажаар сонгож өгсөн бөгөөд ээжтэй нь бүр огт холбоо байруулдгүй. Тэгээ урд нь дурдсанчлаа одоо анханасаа л Мелани би ямарч буруугүй гэсэн байр суурьтай байсан гэсэн штэ тий. Тэгээ бүр одоо хүртэл өнөөдрийг хүртэл тийм байдаг. Тэгээ маш олон удаа давж залдах гэж оролдож байсан боловч тоо бүгдийг нь няцаасан. Энэ хэргийн тухай нэг хоёр эмэгтэй бүхэл бүтэн тийм подкаст хийдэг юм байлээ. Оо за. Direct Appeal гэдэг нэртэй. Ерөөсөө энэ подкастаар ганцхан энэ хэргийн тухай л ярилцдаг. That's interesting. Сонирхолтой юм тий. Яг энэ хэргийг ингээд авцсан. Энэ хэргийн тухай л ярьдаг гэж юу? Тий. Гэхдээ нөгөө хоёр хост нь болохоор Меланигийн талт одоо Меланиг буруугүй гүтгэгдэж орсон гэж бүр бат итгэсэн байт юм шиг үлээ. Тийм болохоор тэр талаас нь ярьдаг тийм подкаст. Би яг бүгдийг нь сонсоог үл тээ. Айгуу олын дугаартай урт подкаст байсан. Надаа сонсох цаа байсангүй. Гэхдээ тэр хоёрын одоо богино хэмжээний яриаг нь сонссон. Тэгсэн чинь Мелани гэх ер нь бит нотлох баримт угаасаа байхгүй тий. Буун хизээч олдоогүй. Тэг бүхэл бүтэ одоо нас бэнт хүрсэн эрэгтэй хүний биеийг хувааж, боож, багалж, чамдаамд хийж энтер гэхээр одоо маш их цус, маш их нотлох баримт яаж игээл үлдэх ёстой штэ тий. Тэгсэн боловч одоо шинээр авсан хаусанд нь ч бүр тусалц ус олдоогүй. Одоо урд нь тэр хоёрын түрээсэлж исэн байранд нь ч ямар ч тийм нотлох баримт олдоогүй. Биеийн ороосон байсан хогны уут болохоро тэдний герт байсан хайрцагнаас гарч ирсэн. Энэ бол нэг цаг хугацаанд үйлдвэрлэгдсэн гэдгийг яг шалгахаа хүрвэл маш олон янзаар одоо шалгаж болд юм байна л да. Тэгсэн чинь тийм олон янзаар шалгаагүй нэг ганц хоёрхан янзаар шалгангуутаа өө тийм энэ нэг хайрцагнаас гарч ирсэн уутнууд байна гэд шүүх хурлын үеэр хэлчихсэн. Бас нэг юм шалгасан нь Мелани нөхөртөө хоёлоо дундаа хэрэглэдэг байсан компьютер дээр яаж хүн алах вэ гэсэн хайлтайсан гэж аахгүй юу. Тэрийг яг Мелани хайсан гэж баталж чадахгүй байгаа. Яагаад тэгэхээр тэр чинь дундын компьютер учраас нөхөр нь хайсан байх бол одоо магадлалтай. Меланигийн point нь болохоро би одоо бүхэл сургуультанд сурсан совилогч хүн те хүнийг алхаа хөрвөл би бол яаж цэвэрхэн алхах би бол маш сайн мэднэ. Мэдлэг нь байна. Надад бүх ном нь байна. Би юу гэж ингэж интернет дээр одоо цэнхэр принтээ үлдээж хайхав те гэж хэлж илээ. За тэгээд нөгөө сум болон бууны хувьд болохоро буунд lands and grooves гэж юм байд юм аль та. Тэр нь юу вэ гэхээр бууны хошуун дотор байдаг юм ховлонууд гэх юм уу. Тэгээд яг буудах үед тэр ховлонууд нь суман дээр нь ухад авчихсан юм шиг тийм мөр үлдээдэг. Меланигийн буу болохоро үйлдвэрийнх нь вебсайт руу н ороод харахаар 5 ширхэг тийм мөр үлдээнэ гэсэн байсан бол хохирогчийн биенээс олцсон 2 суманд болохоро тийм 6 ширхэг мөр байсан гинэ. Тэгэхээр Меланигийн авсан буутай нь таарахгүй байгааз ийм байжтэй гэд ингээд маргалдах гэхээр нөгөө тал нь юу гэж тайлбарлсан гэхээр вебсайт нь алдаа гаргасан. 5 ч байж болно, 6 ч байж болно гэж баллистик мэрэгчлэтнүүдийг авчирч тэрийг нь баталсан юм байлээ. Нэг сони юм нь хэрэг шийдэгдээд бүх юм дууссаны дараа тэр үйлдвэрийнх нь вебсайт нь тэрийг 5 байснаа засаад 5 юм уу 6 гэж өөрчилсөн байсан гэсэн. Тэгээ тэрийг энэ нөгөө подкаст хийдэг хоёр ярьж илээ л дээ. Амар хүчээр битүүлэг хин тэрийг тгээ солиулчих. Эргэлзээтэй гэд маргаж илээ. Тэгээ бас нэг ярьж байсан юм нь болохоор цогцсонд цагаан цагаан тийм амтны гимэр уснаалцсан байсан гинэ. Тэр тухай шүүхтэр асуухан үед асуусан тэгсэн чинь хэрэгт хамаагүй гээд авч хилцээгүү. Нөгөө хоёр ярахтаа Меланид болохоор ямар ч тийм тижээр амтан байхгүй байсан болохоор хэрэгтэй одоо холбож чадахгүй байсан болохоор хамаарлаггүй гээд хасчихлаа гэж маргаж илээ. Тэгээ бас Бэлими машин гэж нэг зүйл байна. Тэрний ясан гэхлээр одоо нөгөө Атлантик Ситид байгаа гэд хэлснээр нь олсон штэ. Тийм. Машиныг угаасаа нэгэнгүү нэгтсэн. Бас тест одоо хийсэн. Хурууныхээ бүх юмыг нь шалгасан. Тэгэхэд янз бүрийн тийм гадны хүний хурууныхээ янз бүрийн бол байгаагүй дандаа Вильямын өөрийнх нь хурууныхээ болон бусад юмнууд нь олцсон. Гэхдээ зорчигчийн суудлын уртлын хайрцаг штэ. Тэрэн дотроос нь нэг шиприц тэгээ нэг хүчтэй мансууруулах им хоёр гарч ирсэн.
хамгийн сонирхолтой нь болохоор тэр масуурах эм нь Америкт чинь нөгөө эмэн дээр нь өвчтний нэр, ус, хаяг, адрес бүх юм нь бичээд ингээд наагаад өгчдөг штэ тий. Тэгээ тэрийнхээр нь хайгаад үтсэн чинь нөгөө Мелани явуулддаг байсан эмчийнх нь өвчтний эм болж таарсан байхгүй юу? Тэр эмээ болохоор Вильями нас барсан өдрийн өглөө нь дэлгүүрт очиж рефил буюу хэж дуусчаар нөгөө нэмж авдаг штэ тий. Тэгээ нэмүүлээд авсан байгаа. Тэгэхээр энэ нь ингээд Мелани бас хэрэгтэй холбож өгсөн юм байна лээ. Тэгээд яг юу болсон процессыг Мелани өөрө хэрэгээ хүлээхгүй байгаа учраас мэрэгчлэнүүд одоо юу гэж дүгндэг вэ гэхлээр хэрүүл болохын үед болсон байж магадгүй. Тэр имэрэ мансууруулаад мансуурсан хойно буудаж алаад мөчлөд хайсан гэж дүгндэг. Өшөө бүр амар цааш нь гүн судлах юм бол нилээн л юм гарч ирэх шинжтэй юм бэ нэлээ энэ хэрэг. Тэгээ би болохоор тийм аамард гэж ухаж түнхсэнгүү. Тэгээд энэ хэргийн тухай тэ түрүү хэлжсэн ч л нөгөө маш олон хүмүүсийн нүдэн дээр хил болсон учраас айгүй их хүмүүс сонирхт юм байна. Айгүй их тийм баримтат кино болон подкастууд бас байдгийн байна. Хальт алцгнуул алцгын чахар хэрэг байгаа. Юу харин би ч юм бодож ил бал юм чи зүгээр. Тэгээд тоо яж дэсна гач хэрэг ярьчлаа. Би одоо бүр хүмсгөө зангидсан нөгөө тэг чим ботцсон сууж тэгээ яасан байх нүгүр. Чи юу гэж бодож байна? Мэднэ чи амар хэцүү байна мэдгүй. Би тэгээ сая чамайг хэлэхэд чин тэр подкаст хийдэг гэд хэсэн штэ. Хоёр юм тэр хоёр чин бүр юу юм бэ штэ. Хоёулаа бүр доктрин зэрэгтэй хоёр эмэгтэй юм биш тээ. Харин тийм гэсэн. Тэгэхээр бас ярьж байгаа юм нь бичсэн юм нь бол бас жоохон одоо юу юм дэ. Итэх үзэх юм уу? Тийм болохоор бас амар хэцүү санагдаж байна. Тэгэд мэдгүй одоо тэр нөгөө гарч ирсэн одоо эд мөрийн баримт өөрийнх нь хэлж байгаа зүйл бас яг ингээд яг юм шиг мөртлөө бас яг биш байгаа аахгүй юу? За бодчихъя. Мэдгүй би болохоор Мелониг яг өөрөө алахын үед алсан л гэж бодож чинь гэтээ нэг хүн тусалсан байж таарад байгаа байхгүй юу? Тэгээд яг хэн тусалч вэ? Яагаад тэгэж одоод байна гэхлээр буун хичнээн алдаагүй ч гэсэндээ одоо тэр үйлдвэрээсээ вебсайтн дээр алдаа гаргахыг болвол тэр бол алдаа байж болно шүү дээ. Би бол тэрийг нэг амар ачаал бүгдлөхгүй байх. Тэгэхээр бууны тэр сум нь ховор ашиглагддаг сум гэхэд нэгдүгээр ташиглагдсан байна. Хоёрдугаарт гэрт нь байсан тэр чамдаамны сет нь бүр яг байгаа нь бас учиртай санагдсан. Дээрээс нь тэр тавилгын дэлгүүр явахгүй яг тухайн өдөр заавал тэр мууч руу явах шаардлага байсан ч юм уу ч юм уу те. Тийм адгүй хүн ч гэж одоо бас юу байх вэ? Ингиж бүх юм тохиолдлоор таарчихсан. Тэгээ дээрээс нь нөгөө энэ подкастыг яагаад хоёр хийхэр болсон ингээд суралцлагч асуусан ч Мелани өөрөө холбоо ирсэн гэж байхгүй юу? Тэгэхээр би бодохдоо Мелани чинь нөгөө нэг оюутан багтаа сэтгэл зүйчээр бас сурчсан учраас хүнийг бас манипуляц яаж хийх те яаж хүнтэй харьцах яаж өөрийгөө өрөвдүүлэх тэр тухай бол айгүй сайн судалсан байх номын үздсэн хүн чинь айгүй сайн мэдлэгтэй байгаа юм болов уу гэж би бас бодсон. Тэгээд энэ хоёр одоо хичнээн доктор моктор те одоо юу гэдэг өөртөө ч гэсэн нэлийн тэмтэй хүмүүс ч гэсэндээ бас л хүмүүс юм чинь тэгээд толгой тийм бас л хүмүүс угаагцсан байж магадгүй. Тэгээ Мелонигийн одоо тэр нөгөө бүр анханасаа би буруугүй гээд одоо хүртэл ингээд нэг ч үг ган хийлгүй байгаад байгаа нь хүмүүст ихтгэл төрүүлээд байгаа ч юм болов гэж бодсон. Яг тэр хэзээ нэгэн цагт нөгөө хүмүүс чинь гимшээд ч юм уу яадаг чинь нэг буруугаа үлээдэг дээ. Үгүймаа гэхэд нэг амар дотно гэж бодсон үндэ ээжтэй ч юм уу автаа ч юм уу уучлаарай гэд хэлдэг штэ. Эсвэл одоо нүглийн намжлах гал пастортай ч юм уу хэлдэг. Тэгэхэд Мелани энэ олон жил нэг ч үг одоо ган хийгээгүй дандаа давд залдаж дандаа буруугүй гэдгийг одоо нотлох гэж маш хичээж исэн. Тэгээд дээрэс нь яж ил нөгөө бит нотлох баримт байхгүй учраас хүмүүс бас жоохон Мелонигийн талд ороод байдаг юм шиг надад санагдсан. Миний хувьд бол Мелони алхах үед алчсан гэхдээ хин нэг нь тусалсан юм болов уу гэж бодож байна. Тэгээ гэртээ мэдээж үлдээгүй юм шиг байна те тэр одоо бүхэл бүтэн хүнийг мөчлөж яхад маш их цус алдна тэгэхэр чинь цусны нэг ч толб байхгүй байх гэхэр чинь амар цэвэрхэн тийч хийдэггүй гэж нөө мэрэгчлийн хүмүүс тэгээд яриад байдаг шүү дээ. Юу ч болж исэн заавал нэг юм үлддэг гэд. Тэгээ үлдээгүй байх гэдэг чинь магадгүй өөр газар хийсэн. Тэгээд хин нэг нь тусалсан юм болов уу гэж. Бодсон. Угаасаа тэгээд
тусаж мусаад цэвэрлэхний дараа ч гэсэндээ люминол тусаа харчин харагддаг үздэг басаа. Тий. Тэгэхээр яхаа өшөө зөндөө төрөө хэлсэнтэй миний яриаг үлдээсэн зөндөө деталууд бас байгаа тийм учраас хэрвээ та нар тий сонирхож байгаа юм бол өөртөө бас уншаад үзээрэй. За нэг ийм хэрэг байна. Гиндүүлж байгаа талцгналцсан уу? Тэглээ. Чаа сэний болол явцсан шүү. Яг алцгамлаа гэдгийг мэдрэн гоота гинт дургуу өрөөл явцсан гэсэн. Наад зах нэгтээ үнэхээр сонирхолтой хэрэг байна. Би яг энэ хэргийн тухай яг энэ хүүхний зургийг хэдхэн өдрийн өмнө би харсан аахгүй. Аа. Тэгээд зүгээр нөгөө юм үзэж явж байгаа зураг нь гараад ихээр нь би зүгээр юу ячи скриншот аваа хийгээ авцсан дараа нэг сонирхож үзээгээд тэгсэн чинь бүр нэг бодол уншицгийг юм шиг бүр яриад хөчлөө. Тэгтээ яг чиний хэлдгээр бол цаана хүний тосломж бол байсан юм шиг л санагдчихээн. Тэ ингээ харахаар бас тэгээ эргэтэй хүний тэгээл эргэтэй хүний бийг чирээл тэрийг нь тастаал ингээл явж гин гэдэг чинь энэ яаж байгаа дээр жижигэн хүүхэн шиг харагдаад тах юм. Тийм болохоор нэг ямарваа нэгэн тосломж байсан байх гэж би бодож байна. Ваа, тэгтээ бас ямар амар юм бэ? Тосломжтай байсан тосломжгүй байсан ч гэсэндээ энэ бүхэл бүтэн хүнийг одоо ингэж тастаж жижиглэж ингэж хайна гэж. Амар энэ тэгээ бас тэр далайн эрэг дээрээс олсон хүмүүс тэг ялангуяа тэр хамгийн анхных нь чимдааныг олсон тэг харсан тэр хүүхдүүдийг бодоод бүр ёо яаж байгаа бол та одоо хүртэл сэтгэл санаанд нэг юм үлдсэн байхтай л гэж би бодож байна. Аа. Балай. Тэгэд ер нь энэ тиймд тийм чимдаам дотор хийсэн цогцос айгүйх олдох юм те. Тийм хэрэгүүд айгүйх сонсчихсан Монгол хүртэл болж исэн бидтэй. Тийш үү. Тэг энэ тиймд чимдаам байх юм бол тий ордож чод нэгдүгээр үнэр танар байна уу? Шалгаад дээр нь одоо өтмөт байна уу энэ төр харж ич тийж онголгож үзэх хэсгээ шийдцгээгээрээ гэж захий да гэдэг шиг. Би нэг л удаа харж ийсэн. Одоо нөгөө юу яцсан штэ. Машины зарцсан болохоор улсын унаагаар Америк явж байгаа штэ би чинь. Тэгээ улсын унаагаар яваал юу алхаа явж ангууд айлгаар ингээл нөгөө пүнкрнүүд харагддээ штэ. Нилэнд нь хэдэн сарын өмнө харсан. Тэгтээ тэр нөгөө нэг чимдааны харангуутай шууд ботчих واخгүй яа на одоо хүний толгоо болгоо хөл гар маа гэсэн юу бүр нэг бүр хэсэгэн зур зүгээр хамгийн юм ингээл бүр хүс гажвал юм бодогдоод ирчих жаахгүй тэгээ яах нөгөө юу хийсэнс л да нааша харцсан тэгээ хальт ингээд жоохон онгойцсан байсан гэсэн дотор хоосон байсан заа юу тэгтээ би зүгээр чимдааных нь хэлбэрийг нь харангуутай шууд урд нь ярьж исэн юм уу бодоо. Тэгэл урд нь уншиж исэн, сонсож исэн хэрэгүүдэд шууд бодоод эхэлж байгаа юм чаа. Йоо. Тэгээд үнэхээр ёо мэдхгүй мэдхгүй. Наад мац чи хүн болол битгий ярьтаар холхон шиг, холхон шиг. Бас тэгээд иймэрхүү юмнаас айгаад холоор явчихаар бас нөгөө нэг иргэнийхээ үүргийг гүйцэтгээгүй юм шиг те. Тэр дотор үнэхээр цогцсан байвал те. Бас цагдаад мэдээдэж одоо хүргэх ёстой хүнд нь хүргэх ёстой ч юм шиг таадаа шал өөр юм болоо явчлаа. Өөр өөрөө амар ботцсон. Сэтгэл зүгээ бодох уу? Энэ хүнийг бодох уу? Гэцээ. Йоо. Нинхтээ амар сонирхолтой хэрэг байна. Амар тийм юу юм шиг мөртөд юу ч хийндээ одоо ингээл бит хоёрын ярьж байгаа хэрэгүүд чинь болохоро хэрэг болтол хэрэг болтол өмнөх амьдралыг ин амар ингээс сөхөж ингээл ярьдээ штэ тэгж өссөн ингээж өссөн ингээл энэ болохоор ингээд мэдхгүй одоо яг хэрэг басны дараа бас амар юу адал явдал гэхин ч юу хэмдэ амар тийм сонирхолтой деталудаас маш их гарч ирсэн юм шиг санагдаад байна. Би энэ подкастыг ин сонсч үзье гэж бодож байна. Сонирхолтой л энэ яг у подкаст гэд энэ хоёр хостийнх нь одоо хийж байгаа зүйл нь бас буур суурьтай юм болоо гэж бодсон чиний сая хэлсэн шүү дээ. Энэ хин Мелани өөрөө тэр хүмүүстэй холбоо барьж юу яасан гээд. Харин мэдхгүй тэр нь надад жоохон ноота санагдаад явцсан. Тэгэнгүүт надад амар сонин санагдаад явчлаа.
Тэгэд энэ хүмүүс чинь хэрвээ яг өөрсдөө Меланитай холбоо бариад тий одоо бит хоёр таны хэргийг ингээд сонирхож байна таныг ингээд буруу биш гэдгийг нотлохыг хүсэж байна гэсэн бол бас арай өөр сонцгддаг ба. Тэгэхгүй нөгөөд чинь ингээд холбоо барингууд аа энэ бит хоёр дилүүд одоо тий бит хоёрыг л гэж зорж ирсэн бит хоёрыг л гэж байгаа болохоор одоо илүү тийм нэг юм personal харилцаа үүсээд штэ. Аа. Тэгүнгуутаа нөгөө нэг Меланиг чинь одоо буруугүй ине тэрэгээд одоо жоохон Меланигийн төлөө ажиллаад байгаа юм болов гэмээр тийм ноотой санагдчихээн. Яг ноотой. Уламжлалт ясаараа тэг халцгануулдаг дугаар ярьж өгсөн. Хэрэг ярьж өгсөн дөөхөдөө маш их баярлаа. Зүгээрээ. За тэгээд яг ийм далаан ус шиг ийм цэнхэр өнгөтэй коктейл хийж өгөө. Далаан уснаас гарч ирсэн тийм цогцны тухай ярьч гисэн дөөхөдөө баярлаа. Нэрээ тэгсэн байж шүү дээ. Хаврыч анзаараагүй. За тэгээд энэ удаагийн дугаар манай сонсогч нарт бас таалагдсан гэж найдаж байна. Instagram, Facebook, YouTube дээр коммент үлдээгээрээ та нар ерөндөө гоо дуртай юу энэ ярьж байгаа алцгнуулдаг хэрэгтэн дуртай юу гүй юу гэдэг хэлээрээ за. Миний талын хүмүүс хэр байна. За. За тэгээд дараа дараагийнхаа дугаараар дахин уулзтлаа. Түр баяртай. Bye.